сайн байцгаана. Өнөөдөр би ингээд группийнхаа гишүүдийн хүсэлтээр алтан гишүүн гэж ямар хөө юм байдаг юм бэ гэдгийг үзүүлэх гэж байна. За, ингээд юун төрөнд алтан гишүүн болоход 1 жилийн хугацаатай байдаг байгаа. Хугацаа надад энд байна. Ингээд алтан гишүүнийхээ юу одоо гишүүнчлэгийг нэмэгдүүлэхийн тулд хийш ярддаг байгаа. Тэгээд эндээ мөнгө нэмээд тэнгуут гишүүнчлэг ахуулж болно. За, юм зүрхэнд алтан гишүүд нь болохоор за стандарт гишүүдийг бодох юм бол шар сурталчилгаан 9 ширхэг байдаг байгаа. 30 секундын хугацаатай өдрийн 1 цент олгуулна. Тэгээд өөрчлөн. Ингээд гишүүн болсны алтан гишүүн болсны чинь дараа 9 өдөр болгоо 9 сурчлаа гарч ирнэ. Тэгээд дийлгэцэн дээр чинь урилгын гишүүдийн чинь нийт даралт, хөлсний гишүүдийн чинь нийт даралтын та харагдтуулнаа. За, өнөөдөр 30% нь зарсан байна. Урилгын ажилчид нь хөлсний ажилчид болохоор 60% зарсан байна. За, алтан гишүүн болсны дараа болохоор юу яддаг вэ? Стандарт гишүүдийг бодох юм бол ажилчин хөлсөх хугацаанд цаг заасан байдаг. Тэр нь болохоор одоо энэ дээр харагдаж байна л да. 2016 оны 1 сарын 5-ны яг 4 цагт л ажилчин хөлсөж үлэн. Тэрнээс бусад цагт ажилчин хөлсөлж авч болохгүй гэж байгаа. Тэгээд хөлсний гишүүдийн хязгаар нь болохоор 2000 байдаг. Би одоо мөнгө хийж байгаа ажилчтай нэмээ гэж бодож байгаа. Тэгээд хэрвээ та энэ яг хугацаанда багтаж ажилчтай авч чадахгүй бол одоо ажилчин хөлсөж авах хүсэлт гэх юм одоо нэг тиймэрхүү юм байдаг байгаа. Тэрний яа юм бэ гэхээр хүсэлт гарган гут тэндээ 16 доллар тайдаг хаа. 16 доллараар 55 ажилчин хөлсөж болно гэсэн мэдэг. Тэгээд өөрч алтан гишүүний нэг сүртэй байхгүй те Golden Pack энэ руу орж болох юм. За, энэ дээр харагдчихээн л та. Одоо ингээд гишүүн хөлсөж авах нь гэх юм уу та. Emerald олчих юм бол 150 гишүүн харагдчих болно. Platinum ингээд дараа үнэн байж гэн. Энэ чухал биш. За, бас нэг юм аруулах юм шигтсэн байна. Хөлсний ажилчид нь болохоор ингээд юуг нь харуулж үлдээ. Даралтууд юм. За, одоо чиний энэ дундаж даралт нь 3 гэж зааж гин. Энэ дээр дарангууд яг ингээд хизээ яа хитэн удаа дарсан гэдэг нь ингээд харагдчих байгаа. Энэ ингээд бас ажилчтай шигшиж явахад давуу талтай болж байгаа. Тэгээд алтан гишүүн болсноор ажилчтай чинь даралтаас өх мөнгө нь хот хийхсдэг байгаа. За, тэгээд та нар нааг яаж алтан гишүүн болсон юм бэ гэж асууж магадгүй. Би болохоор яг 7 сарын 23-нд нэгэд 8 сараас эхлээд идэвхтэй дарж эхэлсэн мага. Тэгэхдээ одоо 1 сарын 4-ний өдөр энэ хугацаанд яг Neobox дээр өөрөөс нь мөнгө гаргаад алтан гишүүн болно гэдэг бол хэцүү. Би тэгээд өөрийнхөө нэг блог нээсэн мага. Тэр блог дээрээ би хичээл оруулсан мага. Та нар тэрнгээр яг үзээд хүртүүлээд ажиллаад явах юм бол яг би өөрөө ч гэсэн ажилтдаг найдвартай мөнгө төгрөгөө өгдөг дайчгүй сайтууд байгаа. За, үе цагаан хэн харуулъя.
алтан гишүүн болчвол ер нь л гоё л да. Оо. Алтан гишүүн шиг ер нь сүртэй байхгүй л дээ. За, би саяхан энэ шилдэг арав гэдэг дээр цаанаар ороод харчиж болно. Эсвэл би сая хамгийн сүүлийн пост байгаа шилдэг сайтууд гэдэг энэ дээр ясан саяхан шинжилсэн байгаа. Та нар ийшээ ороод миний ажилдаг сайтуудыг харж болно. EDF гэдэг нь болохоор юу вэ? Ингээд хүмүүс сурталчилгаа үзүүлдэг. Тэгээ нэг юу гэмдэ та нар угаасаа ажиллана мэдэндээ. Тийм сайт байгаа. Энэ нь болохоор өдөрт хэдийг чамаагүй олдог. Би ингээд яг энэ дээр бол ихэнх гэж бараг 90 доллараа өөрөө энэ дээр хийж мөнгө оруулсан байгаа. Энэ Netflix-гээ сайт байна. Энэ дэшгүй сайтлээ өгч хүмүүс авч ирсэн юм билээ. Би өөрөө ч гэсэн сайн 2 доллар авч үзсэн. Болчихлээ. Энэ тэгээд айгүй сурталчилгаа нэг хөөгдөг, тэгээд ажилчдын дундаж даралт нь айгүй сайн байдаг болохоор та бүхэн санал болгож байна. Use clicks ч гэсэн адилхан байгаа. Epic clicks дээр яг адилхан. За, Ojo-гийн сайт энэ да та нар бараг ихэнх нь мэдэх байх. Энэ сайт ч гэсэн дэжгүй. Тэгээд яг хоо энэ нэг сурталчилгааг нь өөрсдөө дарахгүй нэг автоматар дардаг нэг юм байдгийг би тэр хичээлийг удахгүй оруулж өгнө. За, та нар ингээд энэ блог нэг зүйл. За, тэр чи яг хоо Neo Box руу гарыг. За, Golden гишүүн болчих юм бол болцсон. Тэгээд хэрэв хугацаа чинь дуусах гээд ирэх юм бол энэ дээр extend your membership гэдэгтэр дараад дахиад сунгаж болдог байгаа. Та нар pay загаасаа шууд мөнгө татаж болно. Эсвэл энэ юу main plan balance гэдэг дотроо байлгажгаад gold member авч болно. Rental balance руугаа мөнгө хийчих юм бол алтан гишүүн авч болохгүй шүү гэдгийг харуулмаар байна. Яг сурталчилгааны үед өөртөө бараг юм дарддаг юм да. Өдөртөө өдөр болго идэвхтэй 9 сурталчилгаа дараад явах нэг өдрийн 10 цент орчим өөрө олчихно. Тэгээд нэг 10 хоног гэж бодохоор өдөрт 10 хоногт өөрө 1 доллар олдог байгаа. За, тэгээд ч та бүхэн өөрөө сонирхолоод байх юм нэг хаалгатай. Тэгээд группинг гишүүд маань ямархуу байдیں۔ Сонирхуулаач гэхэд хүсэлт гарах харна. Би өнөөдөр оруулж өгч байгаа. Юу зөв алтан гишүүн болохын тулд цанер энд ажиллаад яхаа тэгээд эндээсээ мөнгө олоод пейза гараа дамжуулаад тэгээд Нео Бакс руу гайгээд алтан гишүүн болж болно. Алтан гишүүн болчоор ер нь бол дайчгүй юм билэ. Би сайн хит хоног яг цагтаа тааруулж мэдхгүй серверийн цагийн ананд ороод хит хоног жоохон ажил салгарсан маа. Одоо мс арай гайгүй болж байна. Миний пейза бас нэг хитэн төгрөг хитэн доллар байгаа. Тэрэгүй яг газ ажилчтай нэг 2003 гэдэг юм өө гэж бодож байгаа. За,